Улс төрийн хүрээнд анхаарал татж байгаа үйл явдлын талаар тайлбар хүргэе. За улсын хурлын сонгуулийн Хинтээ аймаг дэх 42 дугаар тойргийн нөхөн сонгуулийн кампанит ажлын явц үргэлжилж байна. За энэ талаар сонгуулийн төв байгууллагын удирдлагууд өнөөдөр мэдээлэл хийсэн. За улсын хурл өмнө нөхөн сонгуул явуулах талаар бас холбогдох хууль гаргаж тов тогтоож байсан боловч үндсэн хуулийн цэц тодорхой дүгнэлт гаргаснаас болоод хууль эрх зүйн тодорхойгүй нөхцөл байдал үүссэн. Холбогдох хуулийг улсын хурл хүчингү болгож дахин эргэж авч үзэх нэмэлт өөрчлөлт оруулах үйл явц өрнөсөн. За ингэснээр улсын хурлаас гаргасан шийдвэрээр бол улсын хурлын сонгуулийн Хинтээ аймаг дахь 42 дугаар тойргийн нөхөн сонгуулийг 6 дугаар сарын 30-нд явуулахаар холбогдох шийдвэр гарсан. Улсын хурл холбогдох тогтоолыг гаргасан. За сонгуулийн байгууллага сонгуулийн кампанит ажлыг эхлүүлээд байгаа. За холбогдох төлөвлөгөөний дагуу кампанит ажил үргэлжилж байна гэдгийг сонгуулийн төв байгууллага мэдээлж байгаа. За сонгуулийн ерөнхий хорооны нарийн бичгийн дарга болцсайхны мэдээлж байгаагаас үзвэл улсын дээд шүүхэд бүртгэлтэй 30 гаруй нам байгаа. За тухайн намуудаас 27 намд нь зөвлөмж хүргүүлсэн. Ер нь хуулиар бол улсын дээд шүүхэд сонгуул болохоос 180 хоногийн өмнө бүртгүүлсэн улс төрийн нам сонгуульд оролцох боломжтой. За тиймээс 3 намд бол зөвлөмж хүргүүлээгүй гэсэн тайлбарыг сонгуулийн ерөнхий хорооны удирдлага өгөөд байна. За улсын хурлын хувьд хуульд өөрчлөлт оруулж төрийн жинхэнэ албан хаагч, за бас төрийн өмчийн компани захирал, дид захирал, удирдах албан тушаалтнууд сонгуульд нэр дэвшгээр бол сонгуул товлон зарлснаас хойш 5 хоногийн дотор үүрэгт ажилласаа чөлөөлөгд хүсэлтээ гаргах эрх зүйн зохицуулалт бүрдээд байгаа. За өөрөөр хэлбэл энэ баасан гарагт бол тухайн албан тушаалтнууд ажилласаа чөлөөлөгд хүсэлтээ гаргах хугацаа дуусгар болохоор байгаа юм аа. За өөрөөр хэлбэл энэ хуулийн хүрээнд сонгуульд нэр дэвших албан тушаалтнууд зохицуулалтаа хийх ёстой гэдгийг сонгуулийн байгууллагын сануулж байна. За мөн сонгуулийн зохион байгуулалттай холбоотой асуудлуудыг сонгуулийн шат чатны байгууллагууд төлөвлөгөөний дагуу хийх, үргэлжлүүлэх боломжтой гэсэн тайлбарыг сонгуулийн ерөнхий хорооны удирдлага өгч байгаа юм. За сонгуулийн ерөнхий хорооны нарийн бичгийн дарга болцсайхны хийсэн мэдээллээс үзэгч та бүхэнд хүргэж байна. Сонгуультай холбоотой үүрэг бүхий төрийн албан байгууллагуудад бас албан бичиг хөрвүүлж чинь та бүхэн мэднэ шүүхийн шийдвэрт гүйцэтгэх ерөнхий газар ч гэдэг юм уу, цагдаагийн газар, улсын бүртгэлийн газар, батлан хамгаалах яам, татварын газар, аудитын ерөнхий газар гэх мэтчлэн газрууд бол энэ сонгуульд зайлшгүй холбогдож хуулийн дагуу үүрэг хүлээдэг. Энэ газруудад албан бичиг бол хөрвүүлж байгаа гэдгийг бол хэлэх байна. Хоёр хугацаатай юм байгаа. Нэгийг нь сая хэллээ. Нөгөөх нь бол 120 хоногийн өмнө нэр дэвшигчийн болон сонгуульд оролцож байгаа намын сонгуулийн зардлын дээд хэмжээг бол аудитын газраас бол тогтоож өгөх ёстой. Энэ 120 хоног гэдэг нь бол 3 сарын 1-ний наан бол тогтоож өгөх ёстой байгаа. За ингээд энэс цааш бол цаг хугацааны хуваарьт орсон хуваарийн дагуу бол ажил өрнөх нь ойлгомжтой. За мөн цаг хугацааны хуваарийг бол сонгуулийн ерөнхий хорооноос гаргаж хөргүүлж байгаа. Зардлыг бол сая их хурлын тэр 2-ны өдрийн хуралдаанаар бол баталж өгсөн. 287.6 сая төгрөгөөр бол батлагдсан байгаа зардал. Энээс 246.1 сая төгрөг нь бол манай сонгуулийн ерөнхий хорооны нэр дээр. За 32 гаруй сая төгрөг нь бол улсын бүртгэл, 8.3 сая төгрөг нь бол цагдаагийн газрын. Өөрөөр хэлбэл цагдаагийн хамгаалалт энэ юм зориулагдсан. Улсын бүртгэлийнх бол нөгөө компьютеруудаа хүмүүс очиж авч ажиллаулдаг, нэрийн жагсаалтаа гаргасан тэр санал байранд ажилладаг тэр хүмүүсийн зардал гэх мэтчлэн. Тэгээд нийт дүнгээрээ бол 287.6 сая төгрөг байгаа. За аймгийн сонгуулийн хороо бол өмнөх өмнө урд жил байгуулагдсан сонгуулийн хороо үргэлжлүүлээд бид татан буулгаагүй. Яагаад тэгэхээр сонгуул бол тодорхойгүй хугацаагаар хойшсон байсан учраас энэ сонгуулийн хороо үйл ажиллагаагаа үргэлжлүүлээд явуулна. Өчигдөр бид аймгийн удирдлагуудтай хэлсэн сонгуулийн хороог нь аймгийн засаг даргын хамгааллын газрын дарга Ганбаатар ахалж байгаа энэ аймгийн сонгуулийн хороо байгаа. За тэгээ хуулийнхаа хугацаанд сумынхаа сонгуулийн хороо, 3 сумандаа сонгуулийн хороо байгуулна, хэсгийн хороодоо байгуулна. Ингээд нийтдээ бол зүгээр ингээд одоо үзэхэд энэ 21 хэсэг 3 сумын сонгуулийн хороо, аймгийн сонгуулийн хороо гэдэг ингээд энэ газруудад бол 500 орчим хүн ажиллах юм тооцоол байгаа. За эрдсийн хувьд бол би хэлчих сонгогчийн тоо бол
одоо 17,000 гаруй сонгогчийн тоо байгаа. Их хурлын тогтоол бол албан ёсоор арай тэр газартаа хүрэгдээгүй байна. Одоо энэ 7 хоногт хүрэгдчих байх гэж ойлгож байгаа. Ерөнхийлөгчийн хоригтой холбоотой хугацаа нэрээ одоо 2 хоногийн байна, 3 хоногийн хугацаа үлдчихэж байгаа. За тэгээд тогтоол хүргүүлсний дараа бол улсын бүртгэлийн ерөнхий газар шийдвэр төлөвлөгөөнийг зогсоно. Тогтоолоо ер нь хуулиараа бол 3 тогтоол гарсаж 3 хоногийн дотор хүргэх ёстой. Эцэлж одоо хүчин төгөлдөр болсноос хойш 3 хоног хүргэх ёстой гэсэн залт байгаа. Энэний дараа бол хүлээж аваад тэгээд нэрийн жагсаалтаа эцэлж гаргана. Сайт дээр улсын бүртгэлийн газар өөрийнхөө одоо сайт дээр юугаа тавина, нөгөө нэрийн жагсаалтыг тавих ёстой. Захим хэлбэрээр. За тэгээд дөрөвний хэлснээр шийдвэр төлөвлөгөө энэ бусад ажлууд бол тэгээд дараалаад үргэлжлэнэ гэдгийг хэлэх бол. Их хурл хүлээж цэцгийн шийдвэрийг энэ дагуу хуулиндаа өөрчлөлт оруулаад тэгээд сонгуулаа товлон зарлаад өдрөө тогтоочж байгаа. Сонгуулийн ерөнхий хороо бол бусад бүх байгууллагын нэгэн адил хууль хэрэгжүүлдэг байгууллага. Тийм учраас их хурлын тогтоол гарсан учраас бид сонгуулийг одоо зохион байгуулах үүрэгтэй. Та бүхэн мэднэ сонгуулийн ерөнхий хороо бол ард нийтийн санал асуулга, ерөнхийлөгчийн сонгуул, улсын их хурлын сонгуулийг бол шууд хариуцж зохион байгуулдаг. Тэр утгаараа улсын их хурлын тогтоолыг хэрэгжүүлж ажиллах үүрэг хүлээж байгаа. За сонгуульд оролцох улс төрийн нам эвслүүдийн хувьд бол одоо сонгуульд оролцох хүсэлтэй санал авах өдрөөс одоо 60-аас доошгүй хоногийн өмнө одоо гаргасан байх ёстой. За өөрөөр хэлбэл 5 дугаар сарын 1-ээс өмнө одоо сонгуулийн төв байгууллагад саналаа гаргах одоо хууль эрх зүйн зохицуулалт үүсэж байгаа. За харин бие даан нэр дэвших нөхцөлд бол одоо 5 дугаар сарын 24-өөс 30-ны өдрийн хооронд одоо мэдээлэл хөрвүүлэх бас хуулийн зохицуулалттай байгаа юм аа. За өмнө нь одоо товлогдсон нөхөн сонгуульд бол нийтдээ нэг 14 нам оролцохоо мэдэгдэж байсан. За энэ удаа зөвхөн одоо улс төрийн хэдэн нам оролцох вэ гэдэг нь одоогоор тодорхой болоогүй байгаа. За 42 дугаар тойргийн сонгуульд нийтдээ 17,450 гаруй сонгогч одоо саналаа өгнө гэсэн чиглэлтэй байна. За сонгогчдын нэг 50-аас дээш хувь нь одоо сан тураалтанд оролцож байж одоо тухайн сонгуул хүчин төгөлдөр болох одоо эрх зүйн зохицуулалт хэвээр байгаа. За нэр дэвших ажиллагаа бол санал авах өдрөөс 37 хоногийн өмнө эхлэх ёстой. За 5 хоногийн дотор дуусгар болох хуулийн зохицуулалттай байгаа. За сонгуул болохоос одоо 22 хоногийн өмнө буюу одоо 6 дугаар сарын 4-нд одоо нэр дэвшигчдийн үнэмлэхийг гардуулна гэсэн чиглэлтэй байна. За харин сонгуулийн сурталчилгаа бол одоогийн хуулийн дагуу 18 хоног үргэлжлэх юм аа. За 42 дугаар тойрогт нийтдээ 21 хэсгийн хороо одоо ажиллана, сан тураалт явуулна. За 21 хэсэгт одоо 500 орчим хүн ажиллана гэсэн чиглэлтэй байна. За 2016 онд бол одоо энэ тойргийн сонгуулийн эрс нэг 80 гаруй хувьтай байсан. За сонгуулийн хэсгийн хороод одоо эрсээ бүрдүүлэхэд анхаарч ажиллана. Цаашдаа эрс бүрдэх талд нэг их хүндрэл үргэлжлэл үүсэхгүй болов уу гэсэн тайлбарыг сонгуулийн төв байгууллагын удирдлага өгөөд байна. За 42 дугаар тойргийг нутаг дэвсгэрээр нь авч үзвэл одоо Хинтээ аймгийн Жаргалт хаан сум, за Хэрлэн сум, за Мөрөн сум бол одоо хамаарч байгаа юм аа. За дараагийн тайлбар мэдээллийг хүргэе. За өнөөдөр засгийн газрын холбогдох ажлын хэсэг хуралдсан байна. За хөгжлийн бодлогын одоо баримт хүчгүүдэд үнэлгээ дүгнэлт хийх, за дэлхийн тогтвортой хөгжлийн одоо зорилтуудын үндэсний шалгуур үзүүлэлт тодорхойлолтод одоо уялдуулах. За энэ чиглэлд бас санал дүгнэлттэй боловсруулах, удирдан зохион байгуулах ажлыг одоо хийх чиг үүрэгтэй холбогдох ажлын хэсэг ажиллаж байгаа. За ажлын хэсгийг бол одоо засгийн газрын хэрэглэх газрын дарга удирдах байгаа. Ажлын хэсгийн бүрэлдэхүүнд одоо Монгол банк, авилгатаа тэмцэх газар, үндэсний одоо статистикийн хороо, санхүүгийн зохицуулах хороо, за мөн үндэсний аюулгүй байдлын зөвлөл, хүний эрхийн комиссгээд одоо холбогдох төрийн байгууллагуудын төлөөллүүд одоо багтан ажиллаж байгаа. Мөн одоо зарим яамдын төлөөллүүд ажиллаж байгаа. За манай улсын хувьд 1990 оноос хойш бол за үндэсний хэмжээнд бас салбарын болон салбар хоорондын төвшөнд урт богино дунд хугацааны хөгжлийн маш олон одоо баримт хүчгийг баталж гаргаж байсан. Нийтдээ бараг 500 орчим баримт хүчийг гаргасан. За үүнээс одоо 190 гаруй нь бол одоогоор хүчин төгөлдөр байна гэсэн мэдээллийг одоо холбогдох албаныхан өгч байгаа. За тухайн баримт хүчгүүдийн ихэнх нь бол одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль, за тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 гэсэн баримт хүчгийг батлагдаж гарахаас өмнө одоо гарсан батлагдсан учраас нэршлийн хувьд бас хуульд нийцэхгүй байгаа тал бий. За бас хэрэгжих хугацааны хувьд одоо замбраагүй байдаг ч юм уу. Ер нь одоо хуулийн шаардлага хангахгүй байх, урт хугацааны зорилтуудыг хангахад чиглэж чадахгүй байна гэдэг тухайн асуудлыг одоо талууд хөндөж байгаа. За хоорондын бас уялдаа холбоо сул байна. За бодлогын нэгдмэл одоо цогц байдал нь алдагдсан гэдгийг одоо үндэсний хөгжлийн бас газраас бол мэдээлж байгаа.
За ер нь бол одоо бодлогын баримт хүчгүүдийг үнэлэх ажлын үр дүнд нь үндэслээд одоо уялдаа холбоо хангахгүй байгаа баримт хүчгүүдийг хүчингүй болгох, за шинчилж боловсруулах, за тоог нь аль болохоор одоо цөөрүүлэх ёстой гэдэг чиглэлээр одоо засгийн газар анхаарч холбогдох шийдвэр гаргана гэсэн чиглэлтэй байна. За бас баримт хүчгүүдийн үнэлгээний ажил нь одоо цаашид хөгжлийн бодлогыг дэлхийн тогтвортой хөгжлийн зорилтуудаа уялдуулж одоо нэгдсэн зорилтуудаа холбож уялдуулж хэрэгжүүлэх ёстой гэдгийг одоо засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ одоо уулзалтын үеэр ярьж байна. За өмнө гарсан баримт хүчгүүдийг одоо нягтлж үнэлж дүгнэе. Ер нь одоо үнэлгээндээ тулгуурлаад дараагийн 20-25 жилийн одоо хөгжлийн гол одоо бодлогын баримт хүчгүүдийн төслийг боловсруулах ёстой, төлөвлөлтийг гарах хэрэгтэй гэдэг үүднээс одоо засгийн газрын хэрэглэх газрын удирдлага хандж байна. За энэ ажилд аль болохоор одоо албаныхан холбогдох төрийн байгууллагууд цаг зав сэтгэл гаргах ёстой, илүү одоо бүтээлч санаачлагтай ажиллах ёстой гэдгийг одоо засгийн газрын хэрэглэх газрын удирдлага сануулад байна. За одоо уулзалтын явцаас үзэгч та бүхэнд хүргэж байна. Одоо хин хизээ юуг яаж хийх, ямар төсөвтэй байх гэдэг зүйлийг хэрэгтэй заасан дээр хэвтүүлж хийж одоо үзье. Жохон сэтгэл гаргал гэж би яриад шүү дээ. Жохон цаг гаргаач ээ. Болохгүй байсан танаас яриад байдаг юм чинь хамтдаа хийя л гэж шүү дээ. Жохон санаачлагтай байгаач гэж хэлж шүү дээ. Бүгдээрээ л тийм том дарга болцсон. Тэгэл өөдөөс нэг тийм баахан тайлбар хэлдэг нэг тийм хүмүүс болцсон байна шүү дээ. Бүгдээрээ одоо миний таньдаг хамтран зүтгэгчид өөрчлөгдсөн байна гэж хэлээд шүү дээ. Над хандлага чинь бүгдийг дандаа болохгүй талаас нь тайлбарладаг болсон. Нэг шүүмжилдэг, өгний өндөр ажилдаг, нэгнэрүүгээ чигсэн ажиллаа, уснаас хуурай гарах гэсэн, манай салбарын ажил биш гэсэн ийм хандлага руу Монгол улс орчоод байна гэж хэлээд байна шүү дээ. Энийг чинь уялдуулъя гэж ерхий сайд захимж гаргацсан та бүхэн хуулиар хүлээх үүрэгтэй ийм одоо ажлын хэсэг байгуулчаад байна гэдэг зүйлийг л яриад байна шүү дээ. Энд дэр жоохон сэтгэл гаргаад өгөөч. Битгий очиод бас нэг газрын дарга мэргэжилтэн рүүгээ шийдчихээрээ. Төр тангааг өргөсөн бол хэдүүлээ нэг 20-25 жилийн хугацаанд одоо аль ч улс төрийн хүчин байсан гарах хэмжээнд аль бодлогын асуудлуудыг засгийн газар нэн төрөнд авч үзэх юм бэ? Алийг нь их хурлаар уялдуулах юм бэ? Энийг юу гэж бодоод байгаа юм бэ? Эрдэмтэн судлаач чинь юу гэж харддаг юм бэ? Энийг хэдүүлээ нэг хийгээд хамтын төсөөллөө олон нийттэй хамт гаргаж тавьяа л гэж яриад байна шүү дээ. Засгийн газрын мөрөө төлбөрийг биелүүлэх тал дээр мэдээж бид нар анхаарч ажиллана. Зөв аргачлал дээрээ бид нар анхаарч ажиллая. Болохгүй байгаа зүйлүүдийг байвал надад хэл. Тэрийг засаад янзлаад одоо гаргаад ингэж явъя. Хоёрдугаарт нь зөвхөн өчтөр өнөөдрийг биш ирээдүг бас ярья. Энд дээр илүү одоо үнэт зүйлээрээ хүмүүсийг нэгдэн нийлүүлье. Хамтын төсөөлөлтөй болёо. Адаглаад их хурлын гишүүдийн түвшинд, засгийн газрын гишүүдийн түвшинд яам агентлагын газар төрийн нарийн бичгийн дарганы түвшинд Монгол улс ийм бодлоор ингэж хөгжнө гэдэг ийм нэгдсэн бодлоготой болох нь зүйтэй шүү дээ. Одоо ингээл их хурл дээр байж хаад 5 дугаар цахилгаан станц баригдах ёстой. Үгүй. Дагуулгад байх ёстой. Үгүй. Улаанбаатар хотыг нүүлгэн. Үгүй. Зөв мэтгэлцээ байх нь. Гэхдээ аль нь яг туйлын үнэ нийцсэн харьцангуй үнэ юм бэ? Энийг л та бүхэн гаргаж тодорхойлох ёстой шүү дээ. Ингэж ижил хамтдаа Монгол улс чинь цаашаа нэгдсэн бодлоготой явна шүү дээ. Тэрэн дээр нэг жоохон тархиа ажиллуулад хандлагаа өөрчлөөд нэг жоохон тийм бүтээлч байгаад өгөөч л гэж хүсэж байна шүү дээ. За засгийн газрын хувьд бол 2016-аас 2020 он хүртэлх засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэхэд анхаарч ажиллана гэдгийг засгийн газрын хэрэглэх газрын удирдлага одоо тайлбарлаж байна. За цаашдаа аль болохоор одоо хөгжлийн нэгдсэн бодлого төлөвлөлттэй болох ёстой. За энэ бодлогын баримт хүчийг боловсруулахад одоо төрийн удирдах албан тушаал хашиж байгаа хүмүүсийн санаачлага, нэгдмэл ажиллагаа чухал юм аа. Үүнд аль талаас одоо анхаарч ажиллах ёстой гэдгийг засгийн газрын хэрэглэх газрын одоо удирдлага сануулад байна. За энэ талаар одоо засгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах албанаас одоо ирүүлсэн мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэлье. За хөтөлбөр үргэлжилж байна. Дараагийн үйл явдлын тайлбарыг хүргэе. За Монголын одоо бурхан шашинтны томоохон зүтгэлтэн заяг эгентэн таалал төгссөнтэй холбогдуулж өнөөдөр гандан тэгчлэн хийд болон за заяг эгэний одоо хүрээний хийдийн лам нар шавь нарын төлөөлөл хэвлэлийн баг хурал хийж зарим тайлбар мэдээллийг олон нийтэд хүргээд байна. За Монголын бурхны шашны одоо томоохон төлөөлөл таалал төгссөнтэй холбогдуулаад гандан тэгчлэн хийд заяг эгэний
одоо лагшин шүтээнд хүндэтгэл үзүүлж мөргүүлэх ёслолыг одоо маргаашнаас зохион байгуулахаар төлөвлөсөн байна. За дараа нь одоо лагшин шүтээнийг нь Арангаа аймаг дэх заяан хүрээний хийдэд одоо залнаа гэсэн чиглэлтэй байгаа. За энэ үеэр бас сүсгтэн олон одоо хүндэтгэл үзүүлэх боломжтой гэсэн одоо тайлбарыг одоо лам хуврагууд өгөөд байгаа юм аа. За өнөөдөр болсон үйл явдлын талаарх сурвалжилгыг эхлээд үзэгч та бүхэнд хүргэе. Дараа нь зочны ярилцлагаар хөтөлбөрөө үргэлжлүүлэх болно. Сүсгтэн олныг өдөө орон нутгийн одоо цаашлаад мөн одоо Монгол оронд байгаа хүрээ хийдүүд тус бүрдээ бас Жамбал санжид гэдэг номыг 10,000 одоо уншиж байна. Энэ бас одоо сайхан дээдс багш нараас зарилгалсан байгаа. Одоо гэгээн багшийн маань одоо таал болгосон одоо энэ гонцог молом ерөөлд бол хамгийн гол чухал юм бол одоо Жамбал санжид юм байна гэж ингэж айцны дагуу одоо шавнар бидний зүгээс бол одоо энийг дууд аслахгүй хорж байна. Мөн сүсгтүүд бол тэнд зуул хөж өргөж, маань мэгзэм уншиж, гэр дугны гороолж мөн тэнд одоо чадхийнхаа хэмжээр одоо маань мэгзэм уншиж одоо буян номыг хурааж байна. Мөн одоо сая 5-нд 2 сарын биш шинийн 5-нд хэдэн жилийн татсан дээр мөн одоо Монголын сүм хийдүүд багшд маань хүндэтгэл үзүүлж гонцог молом ерөөлийг нэгдэн хурлаа. Тэгээ энэ ч гэсэн манай татсангийн зүгээс маш их баяртай байгаа. Та бүхэнд одоо маш их баярлж байгаагаа илэрхийлж байна. Ингээд 2 сарын 13 буюу шинийн 8 байгаа маргааш. За тийм тэр өдөр болохоор өглөө 9 цагт эдгай чөнжилэн татсанд багшигаа зална. Тэгээ тэр хоорондоос манай татсан өглөө 8:30-аас 9-ийн хооронд багшигаа бас хэд дээрээсээ хэрхэн залах талаар бас тэнцээ бид нэр үйл ажиллагаанууд 30 минутын зохиогдно. Тэгээд эдгай чөнжилэн татсан залаад тэгээд одоо эдгай чөнжилэн татсанд 3 цаг орчим одоо нийт сүсгтэн олныг орлын ханхын тухайд бол одоо эргэл мөргүүл хийдэг. Мөн тэгээд эндээс одоо цуваагаараа Дархангай аймаг одоо авчнаа. Тэгээд ягаад Дархангай аймаг руу авч явж байгааг хэрсэн манай багшийн маань анхдугаар заяа лувсан бэрлэгээс ахуулаад энэ заяын нутагт одоо их таалалтай үе одоо төрлүүд нь бол маш их таалалтай байдаг. Тэгээд ер нь энэ гүшиг татсан гэдэг нь юу гэсэн үг юм бэрсэн өөрийн одоо дэрэгдэх лавран буюу симчин гэж өөрийнх нь одоо тааллын одоо байшин гэсэн үг л дээ. Тэгээ ер нь бол энэ хизээнээс үүсгэн байгуулагдсан хэрэгсэн анхдугаар заяа лувсан бэрлэгийн одоо сая манай лам ярьлаа төв дорнд заларч тэнд одоо 19 жил ном эрдэмт боловсраад одоо буцаад одоо Монгол оронд морилготой өөрийн дэрэгдэх буюу гүшиг татсан гам байгуулсан юм аа. Тэгээд ер нь бол тэндээс одоо яасан бэ гэхээр энэ одоо Монгол оронд төдийлөн цаашлаад одоо бурхны шашинд хэрэгтэй бүх одоо номын ишлэнгүүдийг бол одоо энд нарны гэрэл мэт цацруулсан гэж тухайн үеийн мэрэгдүүд ярьдаг. Жинхэнэ одоо Монгол орны лүнгийн орн бол номын одоо шивцийн орн бол гүшиг татсан байсан юм а гэж ингэж ярьдаг. Тэгээд энэ багш маань ер нь бол одоо 7 дугаар дүрийн гигантын багш одоо хэргийн тухайд алдрыг дуртахад заягийн лувсан данзан бүлдэнж гэмэд багш маань бол 99 онд тодорсон байгаа. Ард олныхоо дунд нутаг гон олныхоо дунд эгэл даруухаа амьдэрдэг. Одоо хүний төлөө гэсэн сайхан сэтгэлтэй хүний одоо сайн сайхан амьдрал, аз жаргалтай амьдрал, эрүүл энх байх, аюул түүтгэрээс ангид байх энэ талаар бол одоо нутгийн зон олондоо шавнартай их тусалж ийсэн. Энэ талаар бол өөрийн одоо сэтгэлээ ихэд жилээсэн ийм одоо сайхан багш байсан. Тийм учраас өнөөдөр одоо багшийнхаа энэ одоо үеийн ажилд одоо сумын нутгийн зөвлөлүүд замун улсын хурлын Арангаа аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүнд тэргүүтээ сумын одоо нутгийн зөвлөлийн тэргүүлэгчид идвэх санаачлагтай одоо сэтгэлээсээ оролцож байгаад одоо бид бүхэн бас талархал илэрхийлэх зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Тэгээд багшийн маань одоо буйны ажил бас сэтгэлээр сайхан бүтэж байна. Маш олон одоо сум нутгийн олон одоо энэ буйны ажилд нь бол гонцог өрөөл өргөж байгаа. За зарим одоо интернетийн сүлжээн дээр үлийн тавигдсан байгаа. Ингээд энэгээр дамжаад одоо оролцох боломжууд нээлттэй байгаа. Ялангуяа гадаад оронд байгаа
өдөө орон нутагт байгаа энд тэнд одоо энд ирж амжихгүй байгаа одоо шавнар нутгийн зон олон бол энэ одоо сүлжээгээр дамжиж одоо багшийнхаа онцгой өрөөлийг өргөх ийм боломж бол бүрэн байгаа гэж ингэж хэлэх байна. За хөтөлбөрөө зочны ярилцлагаар үргэлжлүүлье. За ярилцлагад гандан төгслийн хийдийн олон нийтэд харилцах албаны дарга одгард оролцож байна. Тэгэхээр гигантны намтар түүхээс нь үзвэл анх одоо хэдий таана мэндэлж байсан байна. Яг энэ дүрийн одоо зай гигэн бол 7 дугаар дүрийн зай гигэн л дээ. 7 дугаар дүрийн зай гигэн бол анх хуучнаар бол Сайнайхан аймгийн нутаг одоогийн одоо Аранга аймгийн Эрдэнэ Мандал суманд 1971 онд одоо лагшин мэндэлсэн байт юм аа. Тэгээ улмаар бол одоо жирийн Монгол алчин айлын одоо хүүхэд тэгээд одоо маллаж бусдын адил одоо өсөж төрөнсөн байдаг. Ингээд 26 сүүлэртэй буюу 1999 онд дээрхийн гигантын 14 дугаар далаа багш батламжлан одоо халахын Монголын одоо зай гигэний 7 дугаар дүрийн хувилгаа мөн одоо Монголын шашны 3 зулын одоо нэг эрхэм нэгэн хүмүүс мөн гэж ингэж одоо батламжилсан. За ер нь бол зай гигэнийг тодруулах ажил бол анх гандан нэгчлэн хэд Монголын бурхан шашинтнээ гандан нэгчлэн хэд дээр 1990 он гараад шашин соёл сэргсэнтэй зэрэгцээд ингээ явсан байдгийг. За 91 онд бол бас мөн дээрхийн гигантын далаа өгч тэргүүтэнд боломжлоход бол маш их одоо дэмжиж тэглгүй явах одоо Монголын шашны 3 зулын нэг бол зай бандэд лувсан баримлагаас ахуулаад олон дүр таалсан. Энэ одоо зай гигэн бол мөн тэгээд одоо тодруулахад бол болохоор байна. Аль хэдийн одоо мэндэлсэн байна. Нэлээд одоо 20 гаруй настай ийм одоо нэлээд том болсон ийм одоо хүн байгаа юм байна гэж ингэж одоо Аранга аймгийн хуучин одоо нутагт хошуунда төржээ. Тийм учраас одоо энэ зай гигэний одоо тодруулах ажилд бол төр юм болоод шашны байгууллагууд бол илтгэүүлэн оролцсон зүйтэй гэж зөвлөсөн байт юм байна. Ингээд Аранга аймгийн зайн хүрээний хуучин өтгөс лам нар одоо манай өвгдөөцтэй тийм ээ тэдгээр хүмүүс бол нэлээд одоо хичээл шамдал гаргаж ингэж одоо зай гигэнийг тодруулах үйл ажиллагаа 91 оноос хойш 1999 оны хүртэл бол үргэлжилсэн байдгийг. Ингээд 99 оны тулаа жилд бол одоо зай гигэнийг тодруулж гандан нэгчлэн хэд заян хүрээ тэргүүтэн одоо өөрийн суурин газруудад нь бол ширээн залах ийм ёслолын үйл ажиллагаа болсондоо ингээд улмаар цаашлаад Сэраа хийдэд сурсан. Сэраа хийдэд бол одоо дээдс хуйлгааны одоо госоо гэж ярьдаг. Эренбэр одоо ингэж заларч тэнд одоо бол төвдийн эхс дээдс ялангуяа одоо энэ 14 дугаар далаа өгч тэргүүтээ дээдс мэргэд бол одоо маш их хүнд итгэл үзүүлж 14 дугаар далаа өгшийн одоо залардаг сэмчин буюу одоо тэр ордонд нь бол суурин сууж тэн Сэраа хийдэн одоо хамламын дараагийн госоо одоо ям бэдэлж ингэж одоо тэнд бурхны намд шамдаж ингэж суралцсан да. Ингээд тэрнээс хойш бол Монгол орондоо бусан морилж залраад одоо Аранга аймаг тэргүүтээ Монголын нийт сүсгдэг олонд номыг номсоор номын аршааныг одоо цаг ямагтад хүртээж одоо номын хүрдийг эргүүлсээр саяхан нохоо жилийн өвлийн сүүл сарын битүүний өдөр одоо ертөнцийн мөнх усын ёсыг үзүүлэх энэ байдлыг бол одоо шавууландаа үзүүлсэн ийм үйл явдал болсон доо. Өмнөх одоо зай гигэнүүдийн дүр хаана тодорч байсан бэ? Ерөнхийдөө бол энтгэгт одоо заларснаас ахуулаад толох юм бол 15 дүр тодорч дүр таалсан байт юм байна. За тэрний дөрөв нь бол энтгэгт тэрний дараагийн одоо 5 нох гэж санаж байна. Дөрөв тийм ээ төвдөд юм байна. Ингээд одоо зай бандэл лувсан пэрэнлэгээс ахуулаад одоо 7 дүр Монгол оронд ингэж таасан. Анх дахь зай бандэл лувсан пэрэнлэг бол үнэхээр одоо үлэмж эрдэмтэн тийм одоо бодис одоо гансан гарсан шүү дээ. Монголын төр нийгэмд бол одоо хосгүй үнэт гавья байгуулсан одоо ийм гансаг. Тэгэхээр анх 1642 онд зай бандэл лувсан пэрэнлэг бол өнөөгийн одоо Аранга аймгийн Мухруу хожир хэмээх газар лагшин мэндэлсэн байдаг юм байлээ. Түүний дараа бол тухайн үед бол одоо Монголын шашны тэргүүн байсан өндөр гэгийн зан узрын тэргэд бол ном үтсэн. Тэгээд өндөр гэгийн зан узар тэргүүтээ одоо 5 дугаар далаалам олон мэргэд манчин шажиж янсан бүгд тэргүүтээ манчин бүгд тэргүүтээ одоо их стэйц бол зай
ноён хот гэх хэмээн тодруулсан байдгийг. Тэгээ түүний өмнө бол хөндлөн цөөхөр ууш гэж одоо Монголын одоо согтхон тайж дэргүүтний одоо үед амьдарч исэн алтан уургийн бас мөн том ноён болж мэндэлсэн юм байлээ. Ингээд ноён хотогт гэж ингэ залгагдаж хагаад тэр лагшин одоо хураасны дараа бол зай бандэд лусан барилаа мэндэлж байгаа. Ингээд зай бандэд лусан барилаа бол өндөр гэгээний дэргэд ном үзэж байгаад төвдийн Серахидэд бол 19 жил 20 жил одоо ном үзэж судалсан гэж байдаг. Тэгээд энэ хугацаанд бол одоо төвдийн номын мэрэгдийн оройд гарч 60 хасаг тэрэг ном үзсэн. Мөн одоо дээр нь бол төвдийн болоод одоо энэ бурхан багшаас хойш дамжсан бурханы шишний одоо хамаг иш өвдөс тэргүүтнийг бол өөр дээрээ эрхшин хураасан маш их гайхамшигтай эрдэмтэй лам гарсан л да. Төвдөд их алдарсан нь бол яагаад вэ гэхээр бурхан багшаас хойш тасарж байсан одоо ганжуурын лүн тэргүүтээ ховор нандин өвдөс тэргүүтэнд тасарж ийснийг одоо залгуулсан тийм ачтын юм бэл. Тэр төвдийн одоо олон газруудаар ном эрдэмтэй хүн болгонтой учирч энэ хугацаанд бол номыг сонсож явсаар сүүлд нь бол одоо тэр мэт энэ эрдмийн маллаад гарсан ийм одоо сайхан хувилгаан гарч тэгээд одоо төвдийн мэрэгдэд бол номын багшаар хотгтын хотгод гэж ингэ залгадаж ном улсаар байгаад Монгол орондоо заларсан. Тэгээ Монгол орондоо залраад бол одоогийн Заян хүрээ Аранхангай аймгийн төв одоо суурьшдаг энэ газар бол Заян хүрээлтэй. Тэгээ энэ одоо томоохон шашин соёлын төвийг үүсгэн байгуулад ингээ улмаар бол одоо Монголын шашин соёлд илэрхэд бол үнэтэй хувь нэмэр оруулсан ийм гансаг. Ингээ түүнээс хойш бол усан дэлэг намжил гэдэг баха 2 дугаар дөрийн одоо заягийг бас мөн одоо гайхамшигтай сонин гайхамшиг төрүүлэн мэндэлсэн үзүүлэн мэндэлсэн дараа нь бол бас мөн одоо заяын хүрээнд заларсан. Заяын хүрээнд бол олон одоо тийм том бүтээн байгуулалтуудыг хийж Монголын одоо шашин соёлд илэрхэд бас мөн үнэтэй хувь нэмэр оруулж энэ Монгол Аранхангай аймгийн өнөөгийн Аранхангай аймаг хуучин сайн ноёнхан аймгийн хошоонд бол нутаг дэвсгэрд олон сайхан томоохон хийдүүдийг үүсгэн байгуулж ингэж одоо тэтгэсэн ийм одоо номын ачтан байдаг. Ингээд хойшлоо 4-р заягийн бол 3-р дөрийн заягийн за мөн одоо 4-р дөрийн заягийн тэргүүтэн бол мөн ялгалгүй Серахид төвдийн Серахидэд ном үзэж эндээсээ улмаар одоо ховор нандин шүтэн урхтуудыг бол Монгол орондоос залсан байдаг юм аа гэдэг бас манай эрдэм соёлын хүрээлэнгийн эрдэмтэн судлаачид бас мэдгийжлээ. Энэ гих мэтчлэн бол үе үеийн одоо заягээд өөр өөрсдийн одоо сонин түүх намтартай өөр хүмүүс онцлогтой ингэж одоо заларч ижээ. Тэгээд сүүлд бол одоо 5-р дөр 6-р дөрийн заягийг бол манайхан мэддэг. Заягийн жамт цэрэн гэж ярьдаг тийм ээ. Манай өвөө эмээнээр ярьдаг байсан. 1905 онд лагшин мэндэлсэн байдаг. Аранхангай аймгийн өнөөгийн Батцангил сум тээлийн тунгалгын бууз гэдэг дээр мэндэлсэн гэдгийг. Түүнээс хойш бол 13 дугаар далаалам тэргүүтээ тэр үед одоо Монгол орон заларсан байж байгаад заягийн нэг бол мөн одоо Монголын заягийн одоо 6 дугаар дөр одоо мөн гэж ингэж батламжилсан байдаг. Ингээд улмаар одоо бас заягийн хүрээнд ширээн залгадаж 1932 оны хүртэл бол ном эрдэм шамдаж бас мөн одоо шашин амтны тусыг агуу ихээр зохиосон доо. Ингээд тухайн цаг үеийн одоо нийгмийн хүнд хэцүү байдлаас болж хилмигдсэн байдаг юм да. Заягийн жамт цэрэн гэдэг бол 25 хүн сүдэртэй хилмигдсэн байдаг. Ингээд тэрнээс хойш цагийн одоо энэ хүнд хэцүү байдлаас болоод монголчууд бол ялангуяа заягийн шавнар бол заяа гэгэн багшаа залж чадахгүй байсаар 90 онтой золгосон. Ингээд 90 оноос хойш бол энэ мэтчлэн одоо үйл зохиож 1999 оны галтал ажилд бол одоо тамирын тунгалаг тамирынхаа хөвөнд заягийн хүрээндээ заягийн арслан ширээнд нь залж номын харшааны одоо ингэж хүртсэн байдаг юм да. Шавнар нь ингээд заягийн хувьд айлын хэд хүүхэд байв? Ер нь эрдэм номын хүч чадлыг хаана эзэмсэн гэсэн үг? 7-р дөрийн заягийн бол айлын одоо 6 хүүхэдтэй гэдэг баха. Тэгээд 4 эгч 1 ахтай гэж би сонссон. Зарим том эгч энтертэй нь бол уулзж исэн санагдаж байна. Тэгэхээр Аранхангай аймгийн Эрдэнэ мандал сумын Хүнүүн голд хануу Хүнүүн бэлчирт одоо бас мөн тагшин сайхан газар мэндэлсэн жирийн одоо малчин айлын хүүг болж төрөөд одоо ингээд малжил өссөн тийм одоо түүх намтартай юм байлээ. Ингээд 99 онд одоо
ширээн залснаас хойш бол төдийн сэрэг хийдэд 2002-3 оны хүртэл бол ном эрдэм шамдж байгаа. Тэгээ Монгол орондоо тэр оноос тэр үеэс хойш одоо суурин байгаад жилийн одоо онцгой үеэст бол сэрэг хийд тэргүүтээ төвдөө далаа багшин дэргэд очиж ингэж ном үзэж хагаад буцаж ирэн энэ Монгол орондоо л одоо суурин байж ялангуяа одоо энэ Арангаан аймаг тэргүүтээ хөдөө хорон нутгуудад цаг ямагт заларч шавь нартан одоо ном номлож одоо сайн сайхан амьдрах, эрүүл сарвал байх, барцдгүй мэд байх тухай бол үйл зохиож исэн л да. Энэ дүрийн заягийн онцлог гэх юм бол манай одоо хувилгаа татагтууд лам хуурга дээдс нар бол айлддаг л да. Үнэхээр бодийн сэтгэл, энерги сэтгэл, амьтныг бусдыг их одоо сэтгэл нь бол үлэмж одоо ийм бодисод байгаансаг байлаа гэж тэгжэрдэг. Үнэхээр одоо хүний төлөө гэсэн тийм сайхан сэтгэлтэй. Тэгээ цаг ямагтад бол одоо ялангуяа хөдөө уламжилт одоо малдаж өссөн одоо ийм айлын хүүхэд учраас хөдөө нь одоо Арангаан аймаг тэргүүтээ хөдөө орон нутагт заларч тухайн газар орны одоо лус савдгийг аргадах, баясгах. Тэгээд одоо Монголын соёлыг хуучин уламжлалт соёл зан заншлыг одоо нийтийн түгээх хийх сурталчилсан. Тэгээд тэр тухайн одоо их олон үйл зохиосон ийм одоо хүн л дээ. Тэгээд дээр нь бол 1990 оноос хойш одоо Монголын бурхан шашинтны тугаанд нэгчлэн хэд 21 аймагаас бол олон лам хуургууд энтхийг тэргүүтээ гадаад улсад суралцж байна. Тэгээд лам хуургуудыг одоо боловсруулах сургах ажил дээр бол маш их дэмжлэг үзүүлсэн. Одоо энэ жил өнгөрсөн нохоо жилд бол одоо ялангуяа Арангаан аймагаас бол нэг лаарам сайхан шинэ лаарам бүтэрсэн. Одоо ганцхан бурхны шашны лам хуургууд гэхгүй одоо орчин цагийн дэлхийн одоо эрдмийн манлаа болсон эрдэмтний судлаачд төртөл одоо хүндлэгдэн бишрэгч байгаа одоо бат итгэл харам гэж байгаа. Энэ хүн тэргүүтнийг одоо суралцахад бол бас бодиттой одоо оролцож тусалж дэмжиж байсан хүн гээд байдаг. Дээр нь бол одоо төвдийн Сэрахид гомон татсан тэргүүтэнд олон лам хуургаа сурж байгаа. Эдгээр лам нарыг бол сурж боловсрох бурхны шишний онлын мэдлэг цаашлаа нь одоо шинжлэх ухааны мэдлэгтэй болоход бол нэлээд одоо юм үйлс зохион үзүүлсэн ийм лам л да. Тэгээ дээр нь бол Монгол орны дөрвөн болонд гэдгийг дөрвөн талд бол одоо дөрвөн хязгаар дээр дөрвөн махранз гэж номын сахиуснуудыг одоо бүтээн байгуулсан. Дээр нь одоо олон их төрлийн тахилгат уул ус нуур тэргүүтнийг бол дахиж тайж тэнд бол хуучин уламжилт зан үйлийг хэрхэн үйлдэх залуу үеийг одоо саян гэрүүлэх ажилд бол үнэтэй хувь нэмэр оруулж байгаад саяхан одоо энэ лагшин шүтээ дүрс лагшин бол намын агаарт хурааж мөнхөсөн ёсыг үзүүлж байна гэж ингэж одоо бид нь ойлгож байна да. Тэгээд нэг одоо Монголын бурхны шашны 3 зулын нэг байсан гэж одоо шашин номын хүмүүс бас тодорхойлж байна. Энэ тодорхойлолт нь ямар утга агуулгын хүрээнд илүү одоо яригдчих юм гэсэн үг үү? Тэгэлгүй яг Монгол бол бурхны шашин хүннүү гүрнээс ахуулаад 3 үед дэлгэрсэн байдаг юм байлаа л дээ. Хүннүү гүрний үед дэлгэрсэн, түүнээс хойш их Монгол улсын үед дэлгэрсэн, Чингис хаан, Өвөдөө хаан гэдэг. Тэгээ Хувлаа хааны үед бол одоо Павлом Лодож энцэн тэргүүтнээ номын багшаар залж дөрвөлжин үсэг зохиож монголчууд өөрсдийн гэсэн одоо бас онцгой номын хэл бичгтэй болж исэн байдаг. Тэрнээс хойш бол Төмөдийн Алтан хаан, Алхын Автаасан хаан тэргүүтэн үе ялангуяа одоо өндөр гээгэн, зай гээгэн, ламын гээгэн тэргүүтэн энэ дээдс одоо лам хуургууд гарсан энэ үед бас бурхны шашин дахин дэлгэрсэн гэдэг л дээ. Энэ бол 1600 оны үед. Тэгээ энэ цаг үеэс хойш өнөөдрийн хүртэл бол энэ үе үеийн одоо Монголд бол 9 богд заларсан юм байна. Дээр нь одоо ламын гэгээний 7-8 дөр заларч байгаа юм байна. 7-8 гэж хэлдэг санагдаж байна. За зай гэгээний бол энэ 7 дөр заларсан байна. Эдгээр бүгд нь бол одоо үнэхээр шашин амтны тусыг агуу ихээр зохиож ялангуяа энэ их Монгол оронд чиглэлээр нь одоо бурхны шашин соёлыг бол хөгжүүлэхэд үнэтэй хөнөмөр оруулсан. Дээр нь одоо нийт Монгол туурхтны бол одоо үнэхээр аврал итгэлийн орон болсон ийм одоо 3 дээд том хувилгаан байж л те. Тэгээ үүнийг бол Монголын шашны 3 зул гэж ингэж номт улсуудад бол нэрлсэн байдаг юм л да. Яг бас монголчуудын ч нэрлсэн үг бол гадны хүмүүс төвд болоод энтхийн одоо номын мэргэдэл шашны 3 зул нь энэ 3 юм гэж ингэж хэлсэн байдаг баг. Энэ түүх намтарт ч бас баримт юунууд нь байгаа да. Баримтууд нь бол бодиттой янгатгаар зай гээгээс ахуулаад үеийн зай гэгээдийн одоо бол тойрол зохиол бүтээлүүд байгаа.
Тэр дотроос анх дахь дөрвийн заягийн тэр 6 бот судар ном байдаг. Тэдгээр бол өнөөгийн дэлхийн эрдэмтдийн ч гэсэн одоо сулагдах ухааны гол гарын авлага болж ингэж байдаг. Бурхны шашны одоо судар тарины иш онлын одоо ном хүртэж байгаа, хүртээж байгаа энэ лам хооргууд бол ханхлан тэр заяын саяг буюу заягийн ном сонссон тэмдэглэл гэж байгаа. Тэр бүхэн бол энтхийг төвд Монголын номын мэрэгдийн ном дамжуулах өвдс нь бол явсаар энэ заягийн саяг гэдэг энэ номон дээр толдог. Тэндээс одоо ингэж цацарсан байдаг юм да. Тэгэхээр энэ үнэхэрийн одоо Монголын шашны 3 зулын нэг бол гарцаагүй мөн гэж ингэж одоо үздэг ийм л дээдэс хуйлгаан л да. Монголын хувьд бол үнэхэрийн одоо чухал энтхийгт бол одоо бурхан багш монголжийн ширээ тэргүүтээ хоёр шавтайгаан залардаг бол төвдөд бол алаалан манчин богд тэргүүтээ байдаг. Монголд бол энэ алхын Монголын одоо 9 богд заларсан богдууд нь тэгээд дээр нь бол ламын гигийн зай гигийн нь бол шадар шавн байсан юм байлээ л дээ. Үе үест бол одоо өөр өөрсдийгөө ингэж нөхөж шашин амтны тосыг тасралтгүй одоо зохиож яасан ийм л ачтай юм байлээ л дээ. Тэгээд яг хуу Монголын шашны 3 зул гэдэг бас нэг ойлголт нь бол өндөр гигийн зай зан базар бол Монголын шашин төрд бол үнэтэй хувь нэмэр оруулахын зэрэгцээ. Ламын гэгээ лусан данзан жамцсан бол энэ өнөөгийн одоо энэ гандан дэгчлэн хийд. Тэгээд одоо гандан дэгчлэн хийд энд сурчлаа 20-од удаа нүүдэлсэн байдаг. Энэ хүрээний одоо тэр анхлан гарсан заяын хүрээний одоо хам ном ухаан байсан юм билээ. За энэ зай гэгэн гэдэг бол одоо нийт лам хооргуудад одоо бурхан багшаас дамжсан тасар тэр өвдсийг дамжуулдаг. Ялангуяа одоо бурхны шашны судар тарины ёс гэж байна л да. Тарины ёсны одоо тэр анхааран авлага дээдс одоо яг тантра бясалгалын одоо тэр зан үйлийг хоцроолгуудыг дамжуулдаг гэдэг одоо ийм хоёр чиглэлд одоо шашны хөгжүүлсэн ийм одоо эрдэмтэн хооргууд гарч ил дээ. Ингээ энэ цагаас хойш л үнэхэрийн одоо Монголын шашны 3 зул гэж ингэж нэрлэгдэж өндөр гэгээний 2 шав, ламын гэгээ зай гэгээ гэдэг бол үе дараалан одоо төрөл тааж Монгол оронд шашин амтны тусыг агуу ихээр зохиосон гэж ингэ түүхэнд тэмдэглэсэн байна да. Тэгээд энэ дагуу бид бүхэн энэ хуучин уламжил түүхээр сэхэн сөхөн санжийн 99 он за мөн ламын гэгэнийг бол 2005 онд тодруулан залсан санагдаж байна. Тэр одоо бол ламын гэгээ сэрүүн тонголон одоо гомон датсан тэргүүд төвдийн томоохон энтгийгт байдаг төвдийн томоохон хийдүүдэд бол одоо ном эрдэм боловсроод ингээд байж байгаа да. Заяын гэгээний хийдэд одоогор ямар эрдний томоохон одоо судар ном бурхан шүтэн залуутай байна. За заян гэгээний хийдэд бол хуучин одоо заяын хүрээ бол дээд хүрээ нь Арангай аймгийн Тариат суманд байсан хуучин Тариатын хүрээ. Доод хүрээ нь бол одоо голын урсгалаараа дээд доод гэж нэрлсэн юм байна лээ. Тэгээд яг одоо булган уулын өвөрт гарсан заяын хүрээ юм байна. Заяын доод хүрээ. Ер нь бол заян гэгийн үе үедээ одоо булган уулын өвөрт хийн заяын хүрээнд заларч байсан. Тэгээд заяын хүрээнд бол хуучин зогчин дугуйн тэргүүт нь бол социализмын үед сүйдсэн л дээ. Тэнд байсан одоо үе үеийн одоо заягийн нандин шүтэн бол тэр үед бол зонхорсон. Ингээд 1940 хэдэн онд гандан дэгчлэг хийд нэгдээд улмаар ганц нэг одоо нураагүй үлдсэн сүм хийдүүдийг музей болгох энэ одоо асуудал бас улсын хэмжээнд болсон. Ингээд 1960 хэдэн онд гэж санагдаж байна. Арангаан заяын хүрээг сэргээх ажил эхлээд ингээд заяын хүрээний нураагүй үлдсэн дугнуудыг музей болгоод өнөөдөр хүртэл ашиглаж байгаа. Заяын хүрээний одоо нэг одоо хуучин дугуйнд бол цогчин хурлын хурж хурал номын үйл ажиллагаа нь бол үргэлжилж байгаа. За 4-р заягийн анх дахь заягийн нандин судар номууд урхан шүтэнүүд бол зарим нь бас одоо энэ заяын хүрээнд залаатай байна. Ялангуяа одоо тэр хуучин нандин 4-р заягийн Ташлумби хийд тэргүүтэн нэс залсан одоо нандин логшир буюу ариавал бурхан за мөн одоо тэр нандин пүрв байдаг гэж ингэж ярьдаг. Тэр пүрв тэргүүтэн бодтой нандин шүтэнүүд бол бас мерсэр энэ тэнд одоо Арангай аймгийн гаралтай ийм айлуудад хадгалагдж идэх нь бол одоо илрээд байгаа л да. Тэгээд ямар тааж ясан одоо цааш та хүрээндээ залгаад ингээд сайхан явах ямар тааж ясан тэр 4-р заягийн залсан 4 нандин шүтэн байдаг гэдэг. Тэ.
нэг лам сөхөөс байдаг гэдэг. За ямар тааж байсан нэг янсан ядан бурхан байгаа гэдэг. За ер нь бол янсан ядмыг бол гол заяа хүрээний ядан болгон бол задлж исэн 60-аас бурхны гол шүтж исэн байдаг юм байлаа. Тэгээд лам сөхөөс бол номын сөхөөс нь байсан. Тэгээд нэг нандин пүр байдаг. Энэ дөрвөн нандин шүтэн нь бол одоо бас мөн Арангаа аймгийн нутагт мөн тэд Арангаа аймгийн гаралтай хуучин заяа шавьд бол хадгалагдж идэг юм байна гэж ингэж бас төвх судлаачид бол тэмдэглэсэн байдаг юм байлаа. Тэгэхээр заяа хүрээний нандин шүтэнүүд бол ямар тааж байсан Монгол газартаа шавнарт нь бол хадгалагдж байгаа. Зарим нь бол бас заяа хүрээнд хадгалагдж байгаа. Тэгээ заяа хүрээн дээр хадгалагдж байгаа нандин хоёр шүтэн би тэр юу гэхээр анхдугаар дөрийн заяа банд усан баримлагийн лагшин шүтэнийг одоо сайхан алтдаж бурханчлан одоо залсан байгаа. Мөн 5 дугаар дөрийн заяагийн лагшин шүтэн бас заяа хүрээнд одоо яг мардаа гэж ярьдаг юм та. Хуучин одоо тэр зандан шулах байдлаар ингээд алтдсан нандин шүтэн болгоод ингээд залсан байсан. Тэр нь одоо байдаг. Энэ үйл ажиллагааг бол 5 дугаар дөрийн заяагийн нэг дөнгөж таал болчоод жанж хосны дараахан 13 дугаар далаалам заяа хүрээнд бодтой заларсан байдаг. Ингээд одоо хуучин тэр 5 дугаар дөрийн заяагийн ерөөл заяагийн нэг заяа хүрээнд 13 дугаар далааламыг заяа хүрээнд заларч тэр одоо өөрийн лагшин шүтэнийг мардаалж ингэ шүтэн болох энэ ажил явагдсан байдаг юм да. Ямар тааж байсан төвх судлаачид настай ламнаар бол хуучилдаг. 5 дугаар дөрийн заяагийн бол бас мөн одоо залуудаа ертөнцийн мөнх өсөй ёсыг үзүүлж исэн байдаг. Тэр үеэст бол 1900 оны ихээр 1901 он, 2 он, 3 он гээд заяан хүрээ маш их гайхамшигтай одоо тийм сүр жавхлантай хүрээ хийд болсон юм байлээ л дээ. Тэгээ цаг ямаг тэр хүрээ хийдийн сайжруулах додомдох ажлыг бол хийдэг байж л дээ. Тэгээ шавнар нь одоо ямар учиртай ингээд хүрээ хийдэг юм их гоё сайхан болгож байгаа юм бэ гэдгсэн чинь нэг их том хүн залрах юм аа. Энэ бидэнд хэрэг болох юм байгаа ингээд одоо шавнартай зарилглаад тэгээ заяан хүрээг бол сонин гайхамшигтай болсон байсан гэдэг. Ингээд ертөнцийн мөнх өсөй үзүүлснийхэн дараа 13 дугаар далаалам зорж одоо төвдөд бол урд урдын одоо заяагийн үүс бариллагын санаж тэгээ сүжгэн үүднээс заяа хүрээнд заларсан байдаг. Заяа хүрээнд залархад бол энэ үйл явдал болсон. Тэгээд одоо 13 дугаар далааламыг яг заяа хүрээнд залархад л бүх юм нь одоо ингээд урдаас бэлтгэсэн юм шиг бүх юм нь ингээд бэлэн таарж исэн гэж ингэж одоо ярьдаг юм байлаа л дээ. Тэр нь бол бас мөн одоо хотод хуулган хүний эрдмийг үзүүлж тэгж ертөнцийн мөнх өсөйг үзүүлж ичээ. Тэгээд дараа нь бол заларсан бүх юм нь одоо ном ёсчлон таарсан гэдэг. Яг 13 дугаар далааламыг байрлж исэн байр ор дэвсгэр бүх юм нь өөрөө сандал судлал хүртэл одоо яг өөртөө захиалсан юм шиг яг хуучин одоо өөрийнх нь тэр бодлын ардантаа залрахт нь байдаг юм шиг тэгж бэлтгэсэн байсан гэж ингээд тэмдэглэсэн байдаг юм байна л да. 7 дугаар заяагийн одоо лагшин шүтэнийг одоо хаан залаад байна. Буян намын ажил нь ямар дэг гормын дагуу яаж хийгдэж байна? Тэгээ битүүний өдрөөс хойш бол Монголын бурхан шишинтний төгөөнд нэгчлэн хий заяагийн нэг өшиг татсан. За Монгол орны бүхий л хүрээ хийдүүд энэ хурал намын ажлыг болгож игдэлж байна. Тэгээ дээд хувилгаадын энэ төрөл таалах, төрөх мэдлэх тийм ээ. ертөнцийн мөнх өсөйг үзүүлэх бол одоо игэл биш. Үнэхээр одоо сүжгийн шар ус босгоор тийм одоо үйлдэлийг бол одоо тийм шинж тэмдгийг бидэнд үзүүлдэг юм байна л да. Тэгээд битүүний өдөр бол үнэхээр бас бурхны шишинтэй улсуудын хувьд сарын 3 дүүчин гэдэг битүүний өдөр үнэхээр чухал өдөр. Энэ өдөр одоо бас осол төвөг сөхөхөд 13 дугаар далаалам дүрст лагшингаа номын агаарт хураасан мөнх өсөй ёсыг үзүүлсэн байт юм байлаа. Тэгэхээр энэ одоо онцгой өдрийг таалан болгоож ингээд ертөнцийн мөнх өсөй ёсыг үзүүлээд бясалгалд орчсон. Түүнээс хойш бол шиний 2-ны өдрийг хүртэл одоо ингэж бясалгаж байгаа. Үнэхээр бодиттой мөнх өсөй ёсыг үзүүлж байгаа шинт тэмдэг үзүүлсэн. Түүнээс хойш тэр цагаас хойш бол одоо гандан дагчлын хэд дээр ажлын хэсэг гарч ийн гэгэний одоо ном ёсыг гонцог молом гэж ярьдаг. Таалд өгсний одоо энэ ерөөл баяны ажлыг бол тасалдаггүй явуулж байна. Харин битүүний өдрөөс хойш жамбул цанжид тэргүүтэй номыг бол дээрхэн гэгэнтэй 14 дэх далаа багш тэр даруйд нь айлтгаж зарилгасан. Замун гандан дагчлын хэдийн тэргүүг хамламтан дээс хотод хаваагаадуудын зарилгасламжлан одоо дуу таслахгүй 24 цаг гүшиг татсан дээр ингэж хурж за тусгаалan бэлтгэсэн гэр тэргүүтэнд бол
гандан нэгчлийн хийдийн хамлон тэргүүтээ хуйлгаа татагтаад бол бяцлал бүтээлийг өдөр тутам одоо ингэж хурж ном ёсын ажил бол одоо номтой юм байна. Тэгэхээр номын дагуу одоо ингэж явж байна. Тэгэхээр ном ёс нь бол үнэхээр морхны ичний тэрний ёсны дагуу ингэж яв цав одоо нийлж явж байгаа байдал нь бол одоо морхны шишинтэн лам хүний хувьд ч гэсэн одоо сүжгийн сэтгэл улам хүчтэй төрөхөр ийм одоо сонин гайхамшигтай байт юм байна. Ингээд ном ёсын ажил бол одоо сайхан үргэлжилж байна да. Одоо бол бид бүхэн одоо гонцог молом ерөөлийн ажил бол нэлээд сайхан жигдэрсэн хүрээ хийд бүхэн хурж өдөр болгон гүшиг татсан дээр сүсгтэн олон лам хооргоод хурал номтой байна. Маргааш буюу шиний 8-ны өдөр 2019 оны 2 сарын 13-ны өдөр тарж байгаа шиний 8-ны өдөр заягийн лагшин шүтээнийг гандан нэгчлийн хийдийн идгаа дацсан одоо хуйлгаан ширээн цогт нь буцаалж исэн тэр дацанд нь суулгаж байгаа. Одоо шавнарт нь одоо мөргөл үйлдэх одоо энэ зан үйл болно доо. Тэгээ дээдс хувилгаадыг бол мөнх өсөн ёсыг үзүүлснээр дараа шавнар салахаас хийн гэдэг юм уу тэр одоо хүндэтгэлийн бус үйл үйлддэг үл тэ. Ер нь бол маш их хүндэтгэлтэйгээр шавнарт нь мөргүүлэх одоо ийм одоо үйл ажиллагаа болно доо. Тэгэхээр Монголын нийт сүсгтэн олон болвол шиний 8-ны өглөө буюу маргааш 2 сарын 13-ны өглөө 9 цагаас 12 цагийн хооронд одоо багтаад сайхан заяагэндээ одоо хүндэтгэлээ үзүүлж мөргөж авшиг буянгаа хүртэх ёстой хаа гэж ингэж бодож байна. Үүний дараа бол заяын хүрээнд одоо шиний 8-ны өдөөс хойш зална. Ингээд заяын хүрээнд залж хуучин одоо залагдсан сентинд залж байгаад одоо шиний 9-ний өглөө хөдөө орон нутгийн шавнар ялангуяа Арангаан аймаг өнөөгийн тийм ээ заяын хүрээний одоо шавнарт нь одоо хандсан одоо мөрөглийг шиний 9-ний өдөр өглөөнөөс одоо өдрийн 15 цаг хүртэл мөргүүлнэ. Гээд үүний дараа бол шиний 10-ны өдөр заяын хүрээнд одоо лагшин шүтээнийг хайлах гэж ярьдаг. За дээд ислам хуургуудыг бол хамгийн дээдийн одоо ёслол зан үйл бол хайлах л да. Ингээд тэндээс гарсан лагшин шүтээнээс бол бодтой одоо сонин гайхамшигтай шүтээнүүд гардаг. Түүнийг бол одоо бурхан шүтээндээ залах, ялангуяа сургууль шүтээнд залж цаг ямагт одоо мөргөлийн орон болох ийм одоо буйны ажил явагддаг юм аа. Тэгэхээр энэ мэт одоо буйн номын үйл ажиллагаа нь бол ном ёсчлон ингэ болно. Тэгээ эргэж сүсгтэн олон сайн хэлсэнчлэн одоо энэ буйн номын үйл ажиллагаанд бүгд одоо ингэж оролцох боломжтой. Тэг хинд боловч нээлттэй ингэ явагдана да. Цаашдаа гигантны одоо хойд дүрийг тодруулах ажил ямар дэрэг гормоор хийгдсэн бэ? Энэ бол нэлээ нарийн ажил да. Тэгээд хуйлгаа утгыг залах тодруулах бол үнэхээр одоо бас сонин гайхамшигтай. Дээр нь бол тогтсон одоо ном горимтой байдаг. Тэгээд өнөөгийн одоо бидний шав биднийх нь үлдэж байгаа энэ гонцог молом ерөөлийн үйлдэл энд гарч байгаа шинж тэмдгүүд бүгд бол дараа дүрийн хувилгааныг залахын одоо шинж тэмдэгтэй яв цав нийцэх ёстой. Тэгэхээр энэ бол одоо бидний энэ хурал номын ажил тэнд үлдэж байгаа мөргөл зан үйлийн ажил бүгдээр дараагийн одоо дүрийн 8 дугаар дүрийн заягийг нэг залах энэ одоо шинж тэмдэгтэй яв цав нийцэх ёстой байдаг. Тийм учраас бол маш нарийн одоо ном бий. Тэгээ ном ёсны дагуу бид бүхэн бол гонцог молом ерөөлийг одоо сүжгийн үүднээс үлдэж байна. Тэгээд олон сайхан шавнар нь оролцож байна. Лам хуургууд одоо итгэвтэй сайхан оролцож байна. Хувилгаа хотгодууд нь бол өдөр болгон одоо нарийн нандин бяцлал зан үйлийг үлдсээр одоо энэ сүүлийн шиний одоо өдрүүдийг өнгөрөөж байна да. Тэгэхээр энэ бүх шинж тэмдэг дараагийн одоо хувилгааныг залах шинж тэмдэгтэй сайхан нийлдэг ийм номтой. Тэгээд энэ мэтчлэн одоо шинж тэмдгүүдийг бид бүхэн баримтжуулж ингээд одоо төрийн шашны алан талаас нь одоо ингэж нягтлж хатгалан үлддгийг түүнийг юм бол бас мөн дэлгэх цагт дэлгэж ингэж түүнтэйгээ нийцүүлдэг ийм л одоо нарийн горимтой доо. Тэгээд лам хуургуудын хувьд бол дээдс багш нар нь одоо энэ мөнх усын ёсыг үзүүлэх бол тийм одоо эмгэнэлтэй зүйл биш ээ гэж үздэг. Тэгээд даруй одоо түргэн заларч өөр одоо дүрээр өөр зодов зохионгоог үзүүлж амтны тосыг үйлтгэнэ гэж ингэж одоо бас сүжгийн үүднээс ханддаг ийм цаг үе байна. За баярлалаа. Таны ажилд амжилтсая. За эрхэм үзэгчтэй зочны ярилцлагад гандан тэгшлийн хийдий олон нийтэд харилцах албаны дарга одгаар оролцож заягийн таал төвсөнтэй холбогдох зарим асуудлаар ярилцлаа. За хөтөлбөр үргэлжилж байна. Хэсэг хормын дараа үзэгч та бүхэнд гадаад мэдээний албанаас бэлтгэсэн тоймыг хүргэх болно.
Орой мэндүргийн үзэгчтэй тойм хөтөлбөр гадаад мэдээгээр үргэлжилж байна. За өнөөдрийн хувьд бол ерөн дэлхийн дахины олон нийтэд бол хоёр асуудал анхаарал татж байна. За нэг нь юу вэ гэвэл Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын бүгд найдах ардсан Солонгос ард улсын удирдагч Ким Жон Идэ их уулзалтын асуудал байгаа. За энэ бол хоёр удирдагчийн хоёр дахь уулзалт болж байгаа. За дараагийн асуудал бол Брекситтэй холбоотой асуудал бас үргэлжилсэн хэвээр байна. За тэгэхээр Дональд Трамп бол ер нь өөрөө 2 хоногийн өмнө бол Ким Жон Унтай Вьетнамын Ханой хотноо уулзна гэдгээ бол илэрхийлсэн байгаа. За тэгэхээр энэ уулзалтын үр дүн бол үндсэндээ хоёр удирдагчийн энэ удаагийн уулзалтын үр дүн бол үндсэндээ ямар шүү байх вэ гэдэг талаар одоо бол ярихад эрт байна. За Трамп бол өөрөө энэ уулзалт өмнөх одоо Сингапурт туусан хийсэн уулзалтын үр дүнгээс илүү их амжилттай болно гэдэгт бол бат итгэлтэй байгаагаа илэрхийлсэн. За тэгэхээр хэд хоногийн өмнө бол Америкийн нэгдсэн улсын засаг захиргааны умард солонгосын асуудал эрхэлсэн тусгай төлөөлөгч Стивен Бигэн Пхеньян хотноо умард солонгосын тусгай төлөөлөгч Ким Хёг Чольтой уулзсан байгаа. За энэ уулзалтын дүнд бол хоёр удирдагчийн ээлж шатны дээд хэмжээний уулзалтыг хийхээр бол талууд бол тохирсон байгаа. За энэ уулзалтыг бол одоо Вьетнамын нийслэл Ханой хотноо хийнэ гэдэг ийм тохиролцоонд бол хүрсэн. За дэлхийн улс орнууд за тэр дотроо Солонгосын ойгийн зохицуулалтад оролцож байгаа улс орнууд бол Трамп, Ким Жон Ун нарын ээлжид уулзалт болохыг бол нэлээд найштайгаар талархан хүлээн авч байгаа. За жишээлбэл энэ асуудалд нэлээд их гүнзгий оролцох ёстой хоёр орны нэг бол Хятад улс. За дээрэс нь Оросын холбооны улс. Гадаад хэргийн орлогч сайд нар сая Москвад уулзалт хийсэн. За энэ уулзалтаар талууд бол үндсэндээ Америк болон умард солонгосын удирдагчдын ээлж шатны уулзалт амжилтанд хүрнэ гэдэгт маш ихээр найдаж байгаагаа илэрхийлсэн. За солонгосын нөхцөл байдал харилцан ярилцах чиглэлд үргэлжилж байгаад бид талархаж байна. Хятад Оросын холбооны улс хоёр умард солонгос болон Америкийн нэгдсэн улс орон хооронд байгаа санал зөрилдөөнийг арилгах тал дээр хүч чармаал тавьж байгааг нааштай дүгнэж байна. За ингэснээр Вашингтон, Пхеньян хоёр цаашид хин хинийхээ ашиг сонирхлыг тооцсон улам ойртож ээлжид дээд хэмжээний уулзалт одоо амжилтад хүрнэ гэдэгт найдаж байна гэж Оросетийн сайд нар бол мэдгдсэн байгаа. За бид бүхэн мэдж байгаа Трамп, Ким Жон Ун нарын анхны одоо түүхэн уулзалт өнгөрсөн оны 6 дугаар сарын 12-нд Сингапурт болж исэн. За уулзалтын дүнд бол хоёр удирдагч хамтарсан мэдээлэл хийсэн. За энэ мэдээлэлд бол нэг талаас Пхеньян Солонгосын ойгийг цөмийн зүсгээс ангижруулах үүрэг хүлээснийхээ хариуд Вашингтон одоо умард Солонгост аюулгүй байдлын баталгаа өгөхөөр амласан байдаг. Гэхдээ энэ уулзалтаар бол ямар нэгэн одоо энэ талуудын хүлээсэн үүрэг амлалтны тал дээр бол цаг хугацаа бол ерөөсөө товлоогүй. Яг тэднээс эхлэн эдид дуусна гэсэн ямар нэгэн тохирсон зүйл бол байгаагүй. За тухайн үед бол ер нь энэ цаг хугацааг товлох асуудлыг ер нь энэ цаг хугацааны асуудлыг дараагийнхаа ээлж шатны уулзалтаар хилцэж ярья гэсэн ийм тохиролцоонд хүрж байсан. За ингээд бас өмнөд Солонгос ч гэсэн энэ асуудалд нэлээд нааштай хандж байгаа. За бас Япон улс бас энэ асуудалд бол нэлээд их нааштай хандаж хоёр удирдагчийн уулзалт ээлж шатны уулзалт ийхүү удахгүй болно гэдэг дээр бол Японы тал бол маш их баяртайгаар хүлээн авсан гэдгээ бол Японы сайдны дамжин ерөнхий нарийн бичгийн дарга Ёсихидэ Суга бол хэлсэн байгаа. За өнөөдөр бас ер нь дэлхийн нийтэд анхаарал татж байгаа асуудал бол Их Британий нөгөө Брекситийн асуудал үргэлжилсээр байна. За энэ асуудал бол ер нь мухардалд орчоод байгаа. За мухардлаас гаргах оролдлогыг ерөнхий сайд Тереза Мэй хийж байгаа ч гэсэн энэ оролдлого нь тэр болгон амжилтанд хүрэхгүй байна. За өнөөдөр Их Британий ерөнхий сайд Тереза Мэй парламентод үг хэлэх ёстой. За тэрээр ийхүү үг хэлэхдээ бол гишүүдээс Европын холбоотой Брекситээр хийх яриа хэлцээнд цаг хугацаа өгөхийг за ядаж нэгээс 7 хоногийн хугацаа өгөхийг хүснэ гэсэн ийм мэдээлэл явж байна. За ингэснээр хатагтай Мэй Брюсселээр Брекситийн асуудлаар тохиролцооны агуулгыг өөрчлүүлж чадна гэдэгтээ бол бас нэлээдгүй их итгэлтэй, найдвартай байгаа юм байна. За ер нь энэ асуудлыг бол Британий бараг бүхэл сонин хэвлэл өчигдрөөс эхлээд бол ерөөсөө нэлээдгүй
шуугж эхлээд байна. За ер нь бол энэ Тереза Мэйн хийж байгаа алхмыг бол түүний тэргүүлж байгаа сайд нарын танхимын зарим нэг гишүүд бол бас нэлээд таагүй байдлаар ухтаж хүлээж авч байна. За энэ юутай холбоотой гэхээр үндсэндээ Тереза Мэйг бол одоо энэ санал хураалтыг санаатаагаар хойшлуулж байгаад нь сэжиглж байгаа юм байна. За энэ юу гэсэн үг вэ гэвэл одоо гишүүдийн зарим нэгийнх нь үзэж байгаагаар ерөнхий сайдын төлөвлөгөө санал хураалтыг Их Британи улс Европын холбооноос гарах одоо энэ 3 дугаар сарын 29-ний өдөрт нилээдгүй тулгах гэсэн ийм оролдлого хийж байна. За ингэснээр парламентын гишүүдэд одоо ерөөдөө сонголт хийх хоёрхан зам үлдэнэ. За нэг бол тохиролцоог одоо байгаагаар нь дэмжинэ. Эсвэл Их Британи улс Европын холбооноос ямар ч тохиролцоогүй хатуу нөхцөлтэйгээр гарах нэг ийм асуудал бас яригдж байгаа юм. Ердөө ийм хоёр хувилбар парламентын гишүүдэд үлдэнэ. За мэдээж хэрэг Их Британи улс Европын холбооноос гарах 3 дугаар сарын 29-ний өдөр нь одоо тулаад ирсэн учраас гишүүдэд ямар нэгэн сонголт хийх аргагүй ерөөсөө байгаа зүйлийг байгаагаар нь хүлээн зөвшөөрөх ийм л арга үлдэж байна гэсэн нэг ийм асуудлыг бол Тереза Мэй удирддаг засгийн газрын гишүүд бол ингэж ярьж хэлж байх юм аа. Гэхдээ энд нэг зүйлийг анхааруулж хэлэхэд бол ер нь Европын холбоо бол энэ Брекситийн одоо шин тохиролцоог бол хизээч одоо дахин шинжлэхгүй агуулгыг нь өөрчлөхгүй гэсэн ийм хувилбар бол яригдж байгаа. Энэ тал дээр Европын холбооч гэсэн хатуу бат бөх зогсож байгаа. Тэгэхээр Тереза Мэйн одоо цаашдыг алхам ямар байх нь вэ гэдэг нь бол одоогоор бол бас тодорхой бос байгаамаа. Та баярлалаа. Хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд одоо цагаан гарын мэдээ хүргье. Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг тойм тайлбар хөтөлбөрөөр хүргэлээ. Үзэгч та бүхэнд баярлалаа.